Хей, эртээ урдын ажин түжин цагт гэлээл, ээжин ихэн аавын ахан цагт гэлээл, дээд тэнгэр эцгийг дээврийн чигээ бүхийд гэлээл, дэлгэрээ түүгэн ихийг дэлтэрийн чигээ бүхийд гэлээл. Зээ, одон сая мандаж бүхий цагт гэлээ, орчлон сая тогтож бүхий цагт гэлээ. Шар довц ургасаар сүмбэр уул болоход, шалчиг балчиг арвицаар сүм далай болоход, гүвэн довон ургасаар алтай хангай болоход, гүйхэн шалчиг арвицаар алган тэнгис болоход. Тайха дуу хулан туурн хатайг унаг байхад, талын цагаан зээрэн төрхөн хэнзян заг байхад, цэн хүн шувуу жигүүр гүйцээгүү дэгдмэл төдий байхад, цэнхэр хөвчийн буг эврэн ургаагүй ил төдий байхад, төд гэдэг шувуу хүмүүн хилээр хүний дэн наадад, тогруу гэдэг шувуу цааруу наруу цамнан наадад, 80 хилийн шувууд нь нааруу цааруу намниж буугаад, наминчилж мөргөөд нахилцэж ёслоод, дээш дээшээ дэвж хөөрөд дэвхэрч буугаад байдаг, дэгдэх ангахайгаа сэвж дэвж сэрүүцүүлээд байдаг. Өндөр сүндэр алтай хангай нутаг минь үү, өтхөсөл дээдсийн өлзий ээлтэй өлгий минь үү. Дөв дүүрэн дүн хийж цэнхэртэд, төв төвшин дүнэрэн маш уураад, үл буурлууд туйлан хайлж туужан хүнидээд, өсгөл залуус дуугаан төрж сүүгэн өргөөд, хадасга шаргян нүргэн харлаг тех борлог угулзан, харин дүүлээд хаврын мөргөлдөөд, таван хошоомал сүргэн тал хөдөөдөө налаан бэлчээрлээд, тарах хүчин ташаагаан ацалтал оноолдоод, тахиудмын жорон давхиан дундаа чүү, татаан дундаа чүү, тагштай сүү цэлгэмгүй тэлмүүлээд байдаг, тэмүүлээд бас ирдэг. Тан хаяа зэрэг үрээнүүдэн тахин сүргээс байдас тастаж ацраад, ташаагийн халцартал талхилж налхилж хээлтүүлээд байдаг. Айрыг нэртэй гүнэртэй ариун цэгэн архатаа дүүрэд анирлан шуугаад агсарч сагаад анх сэнхэрэ алсорын айл сахалтын ахан дүүсийг айлчин гийчнийг уряад байдаг. Тийм л тэнгэрэлэг буян, ийм л элбэг баян алтай хангай хоёр нутаг минь ээ. Зээ, Алтай хааны 13 уул нь ажилдан цуваад, араар нөврөөр нахан дүүсээр айлсан жаргаад, анагай хамбурвэснаар шам булгундраад, арц хүжагаар цамдын анхсын ханхлаад, алаг цэцгэст ажилч зүгийн авир дэрвэд, алтны үнтэй миний үнсэнтэй бал балгаж нисэлдээд, арслан шаргал шогууд налим жимс алаглан багсайгаад, алтан мөнгө алмас эрдэн, алтан мөнгө алмаз эрдэнэс ансаг цавчран гэлтганаад, араатан соёотон араарч өврөөрч алхан хээшиг сүлжилдээд, Азербайджан асахатын арман шөвхөд аргалын хургын грин шиг авиралдан харьяалдаад, 4 цагийн цэнгэлд түмэн олноороо бад, элэг бүтэн инээлдээд байдаг, эв бүтэн эйлдээд суудаг. Наран сарны гэрлэн сэлгээнд найрлан хуримлаад гэгэлзэн дуулаад жавхалзад суудаг жаргаж байдаг. Асрал төгс алтай хангай хоёр нутаг минь ээ.